За сайн бацхан уу? За амралтын өдрийн мэнд. За амралтын өдөр ч гэсэн өнөөдөр яг чинь жоохон ажилтаа болоод офис дээр ирчихэд байна. За ямар ч хэлсэн юм эхлэхээс өмнө уулзалтуудаа эхлэхээс өмнө өнөөдөр нэлээд олон уулзалт офис дээр төрөлдсөн байгаа хүмүүстэй уулзсан тийм. За тэрнээс өмнө амжилнаа. За амралт сайхан уу? Аялал жуулчлал сайхан уу? Ажил төрөл нь амжилттай юу гэдэг үздэй тийм ээ. За завтай байгаанууд нь нааша суучнаач. За завгүй боломжгүй аялж байгаа, жуучилж байгаа тайд маань дараа нөхөд үзчихнэ үстэ. YouTube дээр. За юуны өмнө дандаа цогтой хамттай байдаг та нартаа маш их талархахыг хүсэж байна. Гялалаа та нартаа дандаа үргэлж урам хайрлж санаа оноогоо хуваалцдаг, сайхан санаа оноо сэтлүүдийг бас санал болгодог тий. Байгаа байдлаа ер нь сэтгэлээ хуваалцдаг юм хүмүүстэй үнэхээр их талархаж явдаг шүү чинь тий. За сэтгэл хөдлөлт ороод ирлээ. Сайн байна. За хэвэл буу хална. За өнөөдрийн сэдв айгу миний яриа сонсогч нь би энэ кам юугаа унтраачих юм байна тий. Миний яриа сонсогч байна тий. Нэг чихэж авчлаа. Тий. За За өнөөдөр нэг өргөц бас лайв хий гэж бодож байна. За энэ лайвараа яа гэж бодож байна гэхээр. За одоо чекэд ирээд. За чи жишээлбэл чекэд ирээд одоо хэр удаж байна? 1 жил болж байна уу? 6 сар болж байна уу? За 6 жил болж байна уу? За магадгүй зарим нь бол ер нь чекэд ирсэн хүмүүсийн одоо дунд судалгаагаар ингээд хараад ахад хүмүүсээс ингээд асуугаад ахлаэр ерөнхийдөө юу яадаг юм бэ лээ? Дээдлээ 30 жил амьдарсан улсад их байна бас. Тэ ирээд анх л одоо юу яасан? Лам юм гоё хөөрхө юу тавьчихвэ тэ. Сайн уу гэдэг. Тэ ерөнхийдөө нэг доотлон 6 сар ажилласан. За дөнгөж ирээд байгаа ч хөөхтүүд байна. Тэ дээдл нь 30 жил болцсон байх юм байна. За тэгээ чех улс чи угаасаа л аюу олон жилийн одоо хөдөлмөрийн гэрээгээр ажилладаг тэ. Одоо Европын орны холбооны улсууд дотроос ганцхан чех улс л одоо хөдөлмөрийн гэрээгээр Монгол чехийн хамтын одоо гэрээгээр ирж ажил төрлөө хийж бүх юм нь явж ин тан хууль ёсороо тэг хөдөлмөрийнхаа хуулийн дагуу одоо альч орны одоо иргэдийг Монгол орных мань иргэдийг одоо энд дааталтай одоо ажиллаж амьдарч одоо байгаа маш олон жилийн одоо энд төвхтэй юм улс хоёр орон шатаа тийм ээ тий. За 34 л болчлаа сайн байна. За тэгэхээр эрэггүйтэй жоохон хэцүү л байдаг. Тэр бол угаасаа ойлгомжтой тий. Шинэ газар, шинэ орчин танихгүй хүмүүстэй аав ажилласаа холдчдаг, ах дүүнээсээ холдчдаг, өр хүүхдээсээ холдчоод ирдэг эхлээд тийм ээ. Эхлээд аав ээж нар нэрдэг болохоор заавал нөгөө өр хүүхдүүдэд орхих болдог. За тэгээд өр хүүхдүүдэд аваад үлддэг. Баатарууд нь одоо нөгөө үлддэг. Өстө үз торчдог. Бушухал аав ээжэс нь аав ээж нь аваасаа гэдэл үлддэг тий. Өөр хүн тий. Тэгээд л нөгөө төл маань нэг 6 сар ажиллах юм бол өр хүүхдүүдэд тэгээд бичиг баримтыг нь явуулаад татаад авдаг тий. За тэгээд нэг гэр бүл нэг дор бүгдээр цугалчвал бас нэг хэсэгтэй л амар тайван сайхан ажил төрлөө хийхэд өр хүүхд нь хажууд нь байгаа юм чи цэцэрлэгт өхийн цэцэрлэгт нөгөөд сургуульд явуулахын сургуульд явуулаад одоо ингээл үйл ажиллагаа маань хилдэгчтэй тий. Ерөнхийдөө тайван хоол хүнсэн сайхан баттай стресс багтай одоо ийм орчинд л байдаг та тийм ээ. За ирээд ерөнхийдөө нэг ажил гэр гисэн нэг хөвшмөл байдалд ерөөсөө ингээд ажилдаа яваал гэртээ ирээл гуралдаа хоолоо хийж идэл сайхан унтаал амардаг нэг мэтгэл 5 жил нэг мэтгэл 15 жил нэг мэтгэл 20 гаруй жил амьдарсан байдаг аа. Яг ийм нэг хэмнэлэр ажилласан байдаг. Гэхдээ юу хэлэх гээд энэ гэхэлэр би энэ лайвра юу ярих гэдэг гэхэлэр хүмүүс ер нь өөрийнхөө бодож санснаас байгаанаас илүү их зүйл бүтээч чаддаг гэдгийг бол ерөөсөн энд байгаа зарим монголчууд маань үнэхээр харуулж чадж байна. За энэ бол ястаа үнэхээр бахархууштай, авууштай, маш сайхан одоо хөдөлмөрч, чадвартай, зүтгэлтэй одоо ийм баггүй бас монголчууд маань сүлжээтэй агвих байдаг болжээ.
Анх намайг ирэхийн үед бол ерөөсө хин хиндээ юу заах вэ? Тэр үед чинь Facebook ч гэж байдгүй л байлаа. Янз бүрийн сургалтууд гэж байдгүй л байлаа. Янз бүрийн одоо байднаас л ганц элчин сайд яам ман гэдэг байсан тийм ээ. За тэгэл ерөөсө бүгдээрээ л бор зүрхээрээ тэр болгон орчуулагч гэж байдагчгүй л байлаа. За тэгээ нэг орс хилтэнүүд нь арай дээр арай дөхм. За тэгээ хичээнгүүдийг нь аль болохоор бага хугацаанд чек хийлээ сурахч л ингэж л бор зүрхээрээ л жинкнэсэл амьдрдаг байл шүү дээ. Тий. За тэгтэл одоо ер нь хараад байхад ерөөсө Махтууштай хэдэн хүмүүс үнэхээр байна. Чехд бол ерөөс нь үнэхээр махтууштай. Тэгэад энэ хэдэн махтах хүмүүсээ бол би бол яг толгойд орж байгаа хэдийгээ бол нэр үсэн би бол хэлэл явчихъя гэж бодож байна. Ерөнхийдөө бол та хэдийн манд гавья. Тэгээ энд ирж байгаа чехд ирж байгаа монголчуудын маань одоо амьдрал дасан цогцоход болно. Одоо чехэлээ сурахтанч болон үнэхээр энд амьдрах бас нөхцөлийн арай хялбар болгож өгдөг юм хэдэн хүмүүс байдгаа. За дандангу хамгийн түрүүнд мэдээж хэрэг ерөөсө одоо тамхтай орчуулагч нар маань байна. За ундрах маань байна тийм ээ. Ческлибагийн тойрогт, Үстгийн тойрогт одоо орчуулагч ийчэн тамхтай орчуулагч байна. Ческлибагийн оюуна орчуулагч маань байна. Үнэхээр эдний маань одоо маш олон жилийн туршлага одоо эднэрт болсон. Хуримтлагдсан. За Пардубицас гэж ярих юм бол одоогийн байдлаар миний тэр саяны пост уншихад 2000 монголчуудыг одоо удирдаад явж байгаа. Одоо 1000 мөн байд тий 1000 баяр тий. Тэгэхээр эдрийн маань одоо маш олон жилийн зүтгэл болсон. Монголчуудаа хэрхэн яаж ажиллах вэ? Удирдах, удирдан чиглүүлээд аваад явах тийм ээ. Уулсны наргатач баярсны баярын хуваалцач одоо ингээд шүн өдргүү дуудагдаал ингээд явж идэг одоо ийм гайхалтай бас хүмүүс байна. Тийм ээ. За Прага хотод гэхэд л Легжима агч маань байна. Маш настай хүн шүү дээ. Тэгэхэд л одоо маань Легжима агч маань бол ямар мундаг монголчуудын сэтгэлээрээ ээ үнэхээр хөөрх юм туслаад дэмжээл ингээл яваал. Тэр надад уцар ингээл ярьдаг байхгүй юу Легжима агч маань одоо их уцар ярьдаг. Тэгээд л өстой одоо ингээл ийм орчлогчтэй би айгүй өнөөдөр бүр айгүй хүнтэй би ингээл эмнэлэг явах хөстө цагтаа явах хөстө гэл ингээл бидний шин одоо монголчууд маань ихсэх тусам эдрийн маань одоо ачаал улам ихсчихэдэг угаасаа. Тэгээд би ч өнөөдөр трансфактор уугаал явж байгаа ч тэгээд нэр үнэхээр мундаг байна. Тэгээд хаяа бүр ингээд зав чөлөөгөр ингээд бас аялаад яваад идэх хүн шүү дээ бүр тий. Дээлэгч юм аягчтай урт удаанаас л эрүүл инкийн хүснэр байна таньдаа. Тий мэдээж дандаа миний лайв сонсдог гэж ярьж байсан тий өөр хүн тий. Хайртай шүү та нартаа. Үнэхээр ийм мундаг мундаг хүмүүс байна. За бизнес хэрхэн хийх үнэхээр чадвар одоо үнэхээр өөрсдийнхээ амьдралаар одоо харуулж чадж байгаа бас хүмүүс байна. Хамгийн анх одоо жишээлбэл монет сүлжээ гэж ганх гарч илаа. Тийм монет сүлжээ чинь бол одоо анхны сим карт, Vodafone сим картыг одоо Монгол хүмүүс маань аваад монголчуудад түгээгээд хямд боломжоор нь одоо утсаар ярих одоо тэр боломжуудыг нөхчихлээ тий. Тэгэд одоо энэ монет яна болроо магна хоёроо бас магтмаар байна. Одоо бас шүү бас хэдэн жил болчлаа шүү дээ энэ хоёрт маань ажил үйлчлэгээ хийгээд тэр үед манд талигач орчуулагч маань Батбаяр маань байсан эдгэртэйгээ хамт гурлаа ажиллаж ирсэн тий. За тэгээд одоо ч гэсэн одоо энэ хэвийн тий тэгээд одоо энэ операторын бас олон монголчууд маань хямд үнээр одоо ингээд хэрэглээд ашиглаж байгаа нь одоо хөртл байдаг тийм ээ. За Mon Cargo байна. Тэгээ Mon Cargo-гийн одоо энэ олон монголчууд маань одоо бараа таваар одоо илүү цалингаас илүүчлээд Монголда байгаа ахトゥ нартээ ээж аавда үр хүүхдүүдтэй өчнөө ачаа явуулдаг. Тэр бол ерөөсө маш том хөрөнгө оруулалтыг одоо энд ажиллаж байгаа монголчууд маань Монгол руу явуулдаг шв. Мөнгө шилжүүлэл мөнгө ч явуулж байна, бараа ачаа таваар маш их явуулж байна. Тэгээ тэр бол ерөөсө нэг хүний төлөө л энд ирсэн юм шиг л харагддаг шв. Заримдаа өөр нэрээ тий өрдмөр айгүйх хэцүү ажил хийдэг шв. Ажил хийж амарч чадахгүй тэгсэн хэрнээ нэг авсан хэдэн төгрөгөө тэгэл бас Монголд байгаа хэдрүүгээ бас л үргэх гээл ингээл зүтгэж яадаг тийм ээ. За сүүлийн үед аялал жуулчлалын компаниуд аягүйх гараад ирлээ. Аягүй их бишээ. Тэр чинь ерөөсөө нэг хоёрхан бас тоо даран байна ерөөсөө. Тий. За молмын гав бас магтмаар байна. Сүүлийн үед ямар хөөрхөн одоо аяллалын компани байгуулад одоо бас хэдэн хүн аваад нөгөө шар машинаараа аваад тагтдаг тий. Хөөрхөн хэдэн хүн бүрдүүлчт юм шиг аа нэр машинаа багтах нэг 8 хүн бүрдүүлээл. Тэгэл газар үзүүлээд тэгээд огт ийш тийшээ явж чадаагүй чадах боломжгүй өөрсдийн унаагүй ч юм уу те ийш тийшээ яваад хаашаа явхаа мэдэхгүй юм хүмүүсд бол үнэхээр том төгшөг болдог аахгүй тэр чинь те мэдээч хэрэг бензинээ өгөөд мэдээч хэрэг цагийнх нь үнэлгээний нөгөөд л явна штэ тэр нь хамаагүй хямд тусдаг тамар бодоод үзээрэй. Дээр нь манай сүүлийн үед аялал жуулчлалын одоо маш их олон орноор явж байгаа бас нэг залуу байгаа те тэр одоо Европын аялал гэдэг
зарлцсан одоо ийм Facebook тийш хуудсаар штэ тий. Тэгээд ийм хоёр компани бол одоо монголчуудаас аюул хийжтэйш нь авч явж байна, газар хөдөөлж байна. Тий аюул их туршлагатай болчихж байна. Хаана хямд онгоцны билет байна, хаана хямд буудлууд байна, хаана гой гой үзэх юмнууд байна. Тэрийг маш богино хугацаанд аюу бас боломжийн үнээр нь үзүүлээд ингээд дагуулад явдаг. Одоо энэ хоёр залуучуудаараа бас их бахархч байна. Аюу мундаг байна гэж хараад байгаа би. За өөрийн гэсэн компаниараа аюу мундаг аялалж жуулчлаас гадна одоо хувийн компаниуд аюу их байгуулагдаж байна. За бас нэлийн олон жилийн одоо хувийн компанитай ажиллаж байгаа би мар гамбаага махтмаар байна. Манай IT-ийн одоо цацаага махтмаар байна. Манай компани бол ирсэн үнэхээр хөдөлмөрч юм аа. Ингээл харах бүрийд л үнэхээр хайр хүрчээд үнэхээр мундаг хөдөлмөрч ямар удаа Монгол хүнштэй тэгэхэд одоо Европын одоо стандартаар одоо тэр явган хүний зам тавина гэдэг бол ерөөсөн хүн болгон болом ер нь хийхэд айгүй бэрхшээ. Одоо манай Монголд эдгээр зам тавьж чад одоо хүртэл чадахгүй сурахгүй л байгаа штеп. Тэгэхэд одоо ийм хүмүүсээс одоо маш их сураасай, зөвлөгөө аваасай, баг зам тээврийнхаа холбогдоосай л гэж боддог штеп. Нэрээ тэг яаж одоо Монгол хүний ха зам Монгол хүн одоо энд Европод одоо ингээд зам тавиад ингээд бас олон монголчуудаа туслаад дэмжиэд тэг өөрөө ч гэсэн маш их хөдөлмөрч хүн тэгээд тэр ажил хийж байгаа тэр байдлыг ингээ харахад ямар нямбай, ямар цэгцтэй, ямар мундаг хийж байгааг нь үнэхээр мартуштай байдгаа. За түүний гэргий болох одоо цацаа маань IT бага махтахгүй болоод ерөөсөн алдс болно үсттэй. Би ч одоо IT-д амьдралаа холбоод одоо 6 дахь жилийн болж байгаа шүү дээ. Тэгээ цацаа байгаа холбогдоод одоо үнэхээр цацаа болоод яг би одоо бизнес хамтрагчийн хувь дандаа хөндлөж авдаг. Яг гэвэл одоо маш тууштай. Тэгээ дээр нь ямар бас их хөдөлмөрч аюу дайчин ерөөсөө урагшаа гэж дайрч байдаг. Тэгэхээр дайчин юм шүү дээ. Нэг баг нэг хүүсэн солигдсон юм шиг ир шүүд хүн баггүй ерөөсөө. Тий хэлэх юм бол шууд хэлж хэлэхгүй бол хэлэхгүй. Тэгээд ерөнхийдөө яг цэвэр өөрснийхөө амьдралаар манай цаа маань яг өөрийнхөө амьдралаар амьдрал бол үнэхээр өөрчлөлт та өөрөө өөртөө хийж чадвал амьдрал ямар гайхалтай болдгийг үнэхээр харуулж чадж байгаа юм бүсгүй хүн. Би ерөөсөө нүдэн дээр эдний амьдрал өөрчлөгдөж байгаа ерөөсөө яг бодит яг хардаг учраас нэг ярьж байгаа байхгүй юу таадтай тий. Тэгэхээр урд нь ямар байсныг бидэрт надад ярьдаг. Тэг урд нь бол их чинь IT-д орохоос өмнө бол бид цаагаан нэг сайн таньдгүй байсан л та. Тэгэхэд одоо бол ингээл яг ярьж байгаа юм ингээл харьцуулаад ингээд өөрөө ч гэсэн аягүй ярьдаг. Одоо үнэхээр эдний амьдрал бол ерөөс аялал болж үнэхээр чадсан. Үнэхээр аялал болсон тий. Ишт шиг явлаа цагнд баригдахгүй тэгэл явна шүү дээ. Ерөөсөө аялах уу хаашаа аялах уу гэдгийг л одоо бид нар сүйл дандаа л бид нар ярьдаг сэдв бол угасаалт хий болсон шүү дээ. Тэ хаашаа аялах уу хаана очиж амрах уу гэсэн л ийм л одоо амьдрал хүн өөрөө өөрийгөө өөрчилж чадсан хүний амьдрал тийм болохоос биш бид нар дандаа хараад байгаад байх юм бол дандаа санхүү мөнгө байхгүй зав байхгүй л гэдэг хань бод уучлаарай шүү дээ. Ерөөсөө тэгэл та тэр чигээрээ нэг мэтгэл миний насан дээр ирсэн нэг мэтгэл тэтгэвртэй орцсон нөгөө тэтгэвртэй орцсон ч гэсэн та хараад хэвэрэл байгаад байна. Нөгөө улсаас за миний тэтгэвэрт хэдэн төгрөг гэрэх бол гэсэн тэр бодолч нь л одоо байж л байдаг. Тийм л амьдрал шүү дээ ерөөсөө. Тий. Таныг ооста тааста насаараа мундаг сайхан мундаг ажилласан юм байна. Танд бүр нэг 2000 доллар 2000 долларын тэтгэвэр өгөө гэхгүй шүү дээ надад болчихно. Тий. Тэг тийм болох тэр санхүүгийн хэрэгчлэг бид нар айгүй ихт авч тийм ээ. За өөрийн эрүүл мэндийн хэрэгчлэг дээр нь сайхан аялал амралтын эрхчлөөг бид нар аягүй их тавч хас. Хүссэн үедээ тэрнээс чинь ганц муутай бол үнэхээр харамсалтай байхгүй. Цаг хугацаа гэдэг чинь аягүй хурдан өнгөрчдөг. Жилд ганц удаа амарна гэдэг бол бас л хангалтгүй шүү дээ. Үнэхээр харамсалтай. Тэг дандаа хүний төлөө зүтгэдэг гэдэг. Бид нар дандаа хүний төлөө зүтгэдэг шүү дээ. Нэг үйлдвэрт орлоо, нэг үйлдвэр хөрөнгө оруулагчийн төлөө зүтгэдэг. Тэрнээс биш тэр үйлдвэр дотор байгаа дарга маструуч адилхан л ажилчид. Тэр үйлдвэр дампуурахад бүгдээрээ л хөтөлбөрийн давчаад ир очдөг. Угаасаа. Бүгдээрээ л тэгтээ тухайн үйлдвэр ажиллаж байгаа л бол тухайн үйлдвэртээ өөрөө өөрсдийнхөө үр даалгаврыг гүйцэтгэл явдаг болсон шүү дээ. Тийм ээ. За, Сэлэнгээ шагдар хоёрыгаа магтмаар байна. Одоо Монгол гэр кемпингээс магтахгүй хүн шаардлага. Бишэр очиж үдсэн хүн болгоно. Үнэхээр магтааштай, магтууштай. Үнэхээр их орноо сангалдсан энэ олон монголчууд маань төр хуцаанд ч гэсэн бас нэг сайхан Монгол гэртээ Монгол цайгаа уугаад Монгол боорцг нь ямар гоё амттай ингээд сайхан очсон шүү дээ. Ерөөсөө очихгүй байж байгаа сайхан очсон. Үнэхээр нэг эрүүл мэндийн байдлаас ч юм уу одоо цаг зав ажил төрлөөсөө болоод ерөөсөө очиж амжихгүй байж байгаа сайн очлоо. Ямар амттай боорцг хийдэг ямар гоё цай уудаг цай чаддаг. Тэгээд тэр хуушил бушрал аюу топ тий тэгээд ерөөхдөө нэг сайхан тийм байгалийн хажуудаа их сайхан нууртай ийм сайхан Монгол гэр кемп байна. За тэгээд миний хүсчээсэн юу гэхээр маш олон Монгол
Монгол гэхээс гадаад хүмүүс их очиж орж байгаасай гэж аяга хүсчихлээ. Тэгээд мэдээж хийх ажил их л харагдчихлаа. За тэгээд шагдар өөрөө их хөдөлмөрч хүү юм. Тэгээд тэр дотор нь ажиллаж байгаа монголчууд маань их завгүй харагдчих юм лээ. Мэдээж хэрэг тэр улам гоё болох гал зүтгэж байгаа шүү дээ. Тэгээд сэлэнгээ шагдар хоёроо одоо бас энэ Монголоо сурчлах гэдэг бол маш том үүрэг хариуцлагатай ажиллаа. Бид нар ерөөсө Монголоос гараад гадаадад амьдралаа алуулал Монгол өв соёлоо, Монгол хэлээ, Монгол одоо хэлийг одоо наацх нь одоо Монгол хүмүүстээ Монголоор нь ярихыг хэзээч мартуулж болохгүй гэдэг их том үүрэг хариуцлага. Их олон жил гадаад болчихлоор нь Монголоор ярьж чадах байж тэгээд хүмүүст маань Монголоор ярьж чадах байх гэдэг чинь Монголоор сэтгэж чадах байлждаг байхгүй тийм ээ хүмүүст. Тэгэхээр тэрэн дээр айгүй их үүрэг хариуцлага байдаг. Тэгээд энэ аарул гэдэг чинь ийм юм байдгийг, өрөм гэдэг чинь ийм байдгийг Монгол гэрэгт чи ийм сайхан одоо агаарт ингээл хаяагаас өхөөл ингээл зам мөн ингээл хөвтгэд ямар гоё агаартай байдаг лээ. Тэр болгоныг одоо хүүхд мэдрүүлж ахс тах. Тэр багасаа одоо гадаад руу дагуулад ирсэн хүүхдүүдээ дандаангүй тэр гэр кемпер их очилж имээр юм байна л гэж харагдчихлаа. Тэг. За сүүлийн үед манай залуучууд маань аягүй тийм гоё бүхий тэмцэн. Би ягаад Монгол уламжлалт одоо ийм тэмцээнүүдэд аягүй дэмжиж гэж боддгоо гэхээр бүхий тэмцэн сур харалтын тэмцээн зохион байгуулж байгаа яасан юм бэ гэсэн. Одоо энэ мундаг мундаг одоо шоу менежер гэдэг шүү дээ. Одоо гой гой арга хэмжээнүүд зохион байгуулалт сурчсан. Зөндөл шүүмжлүүлж л байдаг. Зөндөл багтуулж л байдаг. Тэгэл хамаагүй шүү дээ. Шүүмжилж лээ та урагшилж л байгаа байхгүй. Зүгээр сууж байгаа үсэд бас хамаагүй л илүү юм сурч л байгаа байхгүй. Тэгэхээр тэр юм хүм зохион байгуулж байгаа хүмүүстээ маань хэлэхэд шагаан харваан тэмцээн ч юм уу те. Үр хүүхдүүд рүү чиглэсэн арга хэмжээ жоохон дутагт Монголд байгаа молгол гэж ингэж харагдаад байгаа шүү. Тий. Тэгэхээр энийг та хэд маань бас яг ахын аваад тайх нь хайнал үзтэй. Гэхдээ эхчийн санаалт юм байна л да. Одоо өвөр хүүхдүүд асар их ирчлээ чихэд. Чихэд маш их олон хүүхдүүд байгаа юм чинь хэдүүлээ өвөр хүүхдүүд рүүгээ чиглэсэн. Тонгуудаа л одоо шагаан харамлтын тэмцээн юм ч юм уу одоо морь уралдуулах байж болж байна. Эсвэл ном сум харах одоо гой ном сум харавдаг мундаг багш нар байна. Одоо би Ческ Липагийнхаа уянгаг магтвар байна. Одоо хүүхдүүдэд бүжгийн хичээл заад юм бэлээ. Тэгэхээр бид нар энэ чехэд ирсэн ч гэсэн ажлынхаа хажуугаар хин юу чадчих вэ? Тэрийг одоо бид нар бусдаа ингээд заагаад одоо чаддаг юмараа ингээд одоо хобби болгоод хобби явсаар хагаад мөнгө болдог шүү дээ угсаалт тий. Тэгэхээр шагаан тэмцээн зохион байгуулах ч юм уу, ном сум харуулт ч юм уу, бүх байрал одоо хүүхдүүдийн дунд бүхий тэмцээн зохион байгуулах гэж яаж байна аа. Дандаа л томцуул. Хаана л очноо хүүхдүүдийн одоо сагс макс ингээл волейболыг харж хаа дандаа л томчуул. Ерөөсөө л томчуул хамрагдаад байна. Тэгэхээр өсвөр үеийнхний жишээд сагсны тэмцээн яагаад байж болдгүй бол гэж боддог л та хаяа тий. Эсвэл одоо малгата баяслаад хөөрхөн нэг залуу мундаг хүүхдүүд зургийн хичээл зааж байна. Тэгээ. Одоо манай охин шүү дээ. Одоо Малада байслах шинэ маань одоо хэлний одоо бас сургуулийн хоёр чех багштай нийлчихэд хувийн одоо хэлний аягүй том сургуультай болсон. Тэрэндээ одоо Украинаас ирсэн хүүхдүүдийг хүртэл өвлөж аваад одоо чех хэл зааж байна. Тэг хүн юу чаддгийг тэрүүгээр одоо бусадтай одоо бас хуваалцах ахын хамгийн хэрэгтэй байгаа хэрэг. Таны сурсан мэдсэн зүйл бусад хүрэхгүй бол та тэрийг нөлөөлөх штэ тэрний мэдсэний ашиг ерөөс хинтж байхгүй штэ та бусдад л түгээхгүй юм бол та юм мэдээд сураад ингээд яваад байх ямар та энэ хорвоо дээр төрсөн юм чинь сурсан мэдсэн юм а бусдад хуваалцах ёстой гэж бодоод байна тийм биз дээ за тэгэхээр за манай шагаагийн тэмцээнд бол манай балансгийн жагаан манай аяг мундаг энийг аваад явдаг гэж бодд энэ аав нарт нь аяг мундаг зохион байгуулдаг шагаан харуултын тэмцээнүүд их болдог штэ тий европын холбоо европын хүмүүс жийж харагддаг л харагддаг юм байлээ. Тэгэхээр эдгэр маань ч гэсэн одоо хүүхдүүдтэй энийг уламжлах заах тал дээр илүү анхаарч ажиллавал яаж вэ гэсэн ийм санаа яриад байна л да. Тэгэхээр хүүхдүүдийн бүх барилддаг хүүхдүүдтэй байгаасай, шагаа харагддаг хүүхдүүд байгаасай гэсэн ийм санаа гэшин таагдтаа бас яриад байна л да. За барилгын компанитад гэсэн гээд би түрүү ярьсан гамбага би түрүү магтаад ярьжсэн шүү дээ. Тэрнтэй адилхан одоо хувийн бас барилгын компанитад юм зал Монгол залуу байна. За тэгэхээр ер нь сүүлийн үед ресторанууд Монгол ресторанууд их нэгдэж байна. Сүүлийн үед караокенууд байж нэгдэд байна. Тэгэхээр ер нь ажиллаж байна. Португалийн жишээлбэл номын сан нэгдсэн байна гэдэг би постн дээр өчигдөр бас уншлаа. Португалийн хотод Монгол номын сан нэгдсэн байна.
Уна Мартыга би бас магтмаар байна. Хавлишгийн бороодод те олон олон бүсгүүчүүдтэй бас бизнес орлогын хажуугаар ажлын хажуугаар орлого олох бас боломжийг одоо ингэж өгч байгаад нь үнэхээр бас их талархууштай байгаа шүү. Та нартаа маш их гялалаа гэж хэлмээр байна. Монголчуудынхаа нэрийн өмнөөс те одоо тэрний шин тэр бизнес аргачлалт одоо энэ Монгол бүсгүүчүүдэд бас сургаж ийн гэдэг чинь бас их том гавья шүү. Үнэхээр гавья. Өөрөө сураад бусдаа үлгэрлээ. Давуу мэтэж хэрэгтэй хэдийн олон чиний хүнтэй л байна. Төдий чиний бизнес чинь хөгжлөлтөө илүү л давмгай байгаа штэ. Илүү л бас ашигтай л байгаа. Тийм болохоор тэр ашигласаа бас бусдаа хуваалцаж бизнес аргачлалаа улам гүнзгийрүүлж ганцхан бизнестэй биш одоо тэр Монгол ухаан, Монгол уламжлалт ухаан, бизнес Монгол дээр үед яаж явагдаж ирсэн тэр талдаа одоо бизнес хамтарч байгаа улсуудаа бас нэгтгээд гоё семинар зохион байгуулад тарих оюунд нөгөө бизнес эрхэлж байгаа бүсгүүчүүдэд юм уу залуучуудаа илүү бас давхар цэнгэлж явуул илүү мэрэгэн байх юм болов уу гэж ингэж харагдаад байгаа. Тий. За. Чи хэлээ сураад одоо бусадтай зааж байгаа одоо залуучуудаа магтмаар байна. Үнэхээр мундаг байна. За манай хөтлөн хорогийнхаа би Баярбаатарыг магтмаар байна. Тий. Өөрөө сурчаад маш богино хугацаанд сурч чадсан шүү дээ. Баярбаатар би одоо бид нар ч цог нэг хотод амьдарч байгаа болохоор эдгээр бидлгүй авах бие бинийгээ тий. Тэнгүүтэл шууд өстой яг энэ зааж байгаа арга надад үнэхээр их таалагц. Би нэг л удаа бид нар сургалтанд нь суугаад яг сонсоод үнэхээр одоо ерөөсөө яг Монгол дүрм яг ийм байдаг шүү. Тэгэхээр Чехийн одоо дүрмийг бол ингэж ямар их гоё тийм махчилсан айгүй их задрагаатай их гоё зааж өгд юм бэлээ. Би ч гэсэн мэдгүй юм айгүй их мэдчихэл гараад явсан тэр өдөр бол. Тэгээд Ческо Липагийн очир харагч байна. Долгор сүрэн маань байна. Гамбутын долгор сүрэн. Долгор сүрэн бол догэж маань доги маань одоо хөрхэн юм тоглоомны аргаар тий чех хэлийг яаж сурах юм хөрхэн картнууд хевлээ гэрээрээ бүр зохион бүтээгээд тэгээд тэр хоёр маань бусадтай тэр нөгөө хийсэн хөрхэн тэр тоглоомныхаа картуудыг ингээд зарж байгаа ч одоо ч гэсэн хийгээд зарж байгаа тэгвэл та нар холбогдоод тэр чинь аягүй хөрхэн юм билээ ингээд карт аваад хүзэр тоглож байгаа юм шиг тэгээд тоглож байгаа хэрнээ л аягүй гоё тэр чех үгнүүдээ сураад өгөл бүрүүдээ сураад ингээд явт юм билээ их зүг зүйтэй юм сэтгэгдсэн. Тэгж тэгэл нэг хүнтэй шиг аяг хөрхөн мэдээч хэрэг тэр цаас будаг харамдааныхаа үнийг шингээгээл зарж байгаа юм билэ. Тэр их бас их айтаахан юм билэ шүү. Тэгээ очир харагч маань ч гэсэн одоо энэ чех хэл зааж байгаа залуучууд маань бол ерөнхийдөө юу яадаг штэ. Өөртөө сурна давхар. Өөртөө байнга суралцж байгаа л тийм. Тэрнээсээ за би одоо чех хэл сурчлаа гэд бусадтай заагаад байгаа юм биш шүү дээ. Тэ. Чи хүнд нэг юм зааж ил чи давхар чи өөрөө хөгжөөд явж байгаа тийм. Тэгээд травал буюу одоо байнгын чехийн оршин суух визтэй болоход нь үнэхээр том хувь нэмэр хүргэж чадчихна эдэр маань тий. Тэднэрт бол үнэхээр үнэлж башгүй цаг зарцуулалт орж байгаа мэдээ чи хэрэг хичээнгүй зүтгэл нь харагдаж байна. Бусадтай гэсэн сэтгэл хамгийн гол нь энд тээж авч байгаа нь үнэхээр харагдаж байна. Тэгэхээр та нартаа үнэхээр их гялалаа гэж хэлмээр байна. Тий. Би одоо ерөөсөө яг энэ лайвд ор та хэд маань одоо хинт нь одоо та талрагч байна. Тэрийг та хэд маань бас нэг доор нь коммент хэсэгтэр бас тааглаа тэр хүнээ ч юм уу ингээд бичүүлдэг тухайн үед бас л нэг сайхан урам юм болоо. Тэгвэл тааглаад яваарай. Тий. Үнэхээр таны амьдрал үнэхээр нэмэр болж таны амьдрал үнэхээр хэрэг болсон одоо энэ орчуулагч нар маань тий энэ хичээл ном зааж байгаа энэ арга хэмжээ янз бүрийн арга хэмжээ монголчуудынхаа төлөө зохион байгуулж байгаа ийм хүмүүстэй бас талархаж явах нэг зөв зөвтэй юм болов. Амьдрал бол тэр аяар л талархах штеп. Тий та талархаж чадахгүй таны амьдрал хизээч хөдлөхгүй. Хизээч сайн сайхан байдаггүй. Угасаал тийм байдаг штеп. Тий угасаал хоргоонгийн жам. Чи хэдий ч хийнэ их талархаж явна төдий ч хийнэ таны амьдрал сайн сайхан зүйл дандаа буцаж орж ирж байдаг. Тэр талархач хэд дахин нэмэгдэж орж ирж байгаа. Хэдий чинээ чи гомдлон төдий чинээ чиний амьдрал байхгүй гэлэрл байхгүй илэрл чинь улам их нэмэгдэж байгаа. Гомдлон гэдэг нь дандаа байхгүй байгаагаар чи дандаа санаж байгаа. Талархаж байна, баярлж байна гэдэг чинь дандаа та байгаа зүйлдээ талархаж. Тэр байгаа зүйл чинь улам их өсөн арвчж байгаа гэдэг. Би бол тэгжэл хэлдэг шүү дээ. Тэгжэл боддог л та. Тэ. Энэ бодлын үүдээч олон хүнтэй тийм бодол адилхан бодож байгаа байх. Тэгэхээр хичээж байгаа нэг нэгэ хэдүүлээ дэмжил та. Хичээж байгааг нь дэмжээ. Урмын үгээр дандаа мэлач ээ. Амнаас гарсан үг чинь алтунд гчиж байгаа юм биш штэ. Нэг сайхан үг хэлээд нэг юм хийж байгаа нэг нэгэ миний найз чадчихжээ шүү. Чи болгож гин шүү. Найз нь юугаар туслах уу гэж ингэж нэг сайхан байвал яаж яана. Тэрнээс биш нэг юм хийж байгаагаа аюултай шүүмжлээд
өөрөд гэсэн мөртлөө тэр шүүмжилж байгаа юм. Юу ч хийдэггүй, юу ч мэддэггүй, юу ч чаддаггүй байгаа байвал бас таны байр суурь хаана байна? Таны үндэс нь хаана байна? Бас л болч харагддаг шүү дээ, тий. Тэгэхээр хүн болгон өөрийн гэсэн үндэсэнтэй одоо хилийн чандад гараад ирсэн та хэд маань Монгол ухаанаараа өөрийг бас хөгжүүлж энэ цог юм хийж байгаа хүмүүстэйгээ хамтраад тий бусдын төлөө бас зүрх сэтгэл маань цохилж байвал одоо биднэрт манаас их зүв зүйтэй байх юм болов уу гэж ингэж харагддаг шүү дээ гэжтэн тий. Тэндээс биш эсэргээр найзын дүр эсгээл худлаагаас нэг найц найц гэсэн мөртлөө яг амьдрал дээр ингээд харагдахад огтхон ч найз биш байдаг амьдрал зөндөө л харагдаж байна үнэндээ. За энэ нэг хэзээ нэгэн цагт хэрэг болох байх надад гэсэн хандлагаар найз эн чинь бол найз бол биш ээ. Найз гэдэг чинь одоо тэгтээ яг үнэндээ бол найзын үн чанараа бол сүүлээ жоохон алдагдаад байгаа мүү л гэж ингэж харагддаг л да. Бидний насны уулзалт бол тэгж ярьдаг. Тэг ерөнхийдөө яг жинхэнэ найз гэдэг чинь одоо ямар хүн байх хэвтэй бас л бодгоштой сэтгэв тийм ээ. Тэг тэгэхээр одоо ер нь одоо энэ хавжишгийн продукт бас нэг сайхан зургч зарлуу гэж штеп. Тэр одоо би бол тэр хүүг бол нэг сайн танилтай яг уу зүс танин уулзж ийсэн хамгийн анх нөгөө нэг гоё офисаар нээж хатна пүчэгтэр очиж зураг авахулж ийла. Айгүй чадвартай юм хүүхд байгаа байхгүй. Тэгэхэд одоо ээ ямар гоё гоё зураг аваад ямар мундаг чехүүдэд өөрийгөө сурчлаад чех төр уур чадвараа Монгол хүн ч гэсэн ийм мундаг зураг авдаг юм байна гэдгийг одоо чехч биш Европод хүртэл одоо гайхагдах хэмжээний тийм гоё гоё зургууд авч чадчихж штт. Тэ би бас тэр хүүхдээ айгүй их мундаг мундаг гэж одоо бас сэлгүүл гэж ярьдаг штт. Монгол хүн ч чадвартлаг хүүхдвэ гэж ярих зүг юм бэлээ тий. Тэгэхээр айгүй чадвартай хүүхд байна да. Тэгээ нэг уршин хөлмөнд хөвжүүлээд Европт зүгээр гайхалтай одоо ястаа өөр юм гисэн айгүй гоё том зургийн одоо том студидтэй олоосаа гэж айгүй ерөөдөө тийм энэ айгүй мандаг чадвартай байгаа шүү дэмжиж байгаа шүү л гэж хэлмээр байна л да тий. Тэр нэг сүүлийн үед манайхан ямар гоё контентууд хийж чадчихэ. Ирээд одоо 2 жил болоог байхад одоо чехийн өдөр гээл зургийн нэвтрүүлэг хийгээл тэр хоёр залуу гэрүүлийг би бас айгүй мандаг бас л чадвартай хүмүүс байх гэж харж байна. Хөрхөн контентууд хөрхөн нэвтрүүлгүүд хийгээд ингээд яваад байдаг шүү дээ. Тий. Залуу хүмүүс ч бас цаагаараа л бас нэг сэтгэн бодох чадвар маамаагүй илүү мэдээ чигрэг. Цаг үедээ таарсан удаа тийм юмнууд бас хийгээд байгаа байхгүй юу. Тэгэхээр хүн болгонд энэ чадвар бидэнд байгаа байх. Хүн болгонд. Тий. Тэгэхээр та яг маань тэр чадвар чийч гсэн чамд ч гсэн энэ чадвар байгаа. Хэрвээ чи өнөдр ямарваа нэг юм зүйл барьж аваагүй, ямарваа нэг зүйл юм хийж амжаагүй байгаа бол чи юу хийх сонирхол байна. Чиний зүр сэтгэл юу дээр цохилж байна. Тэргээр л юу яа л да. Тэргээр л хөвчлөхэд үз. Чи зураг зурах дуртай бол зураг зур. Бусад хүүхдүүдэд зураг зурахыг зааж өг. Эсвэл өршөө тийм гоё мундаг зургийн студид хувийн сургуулиудад зургийн хувийн сургуулиуд дээр байж та тийм юмд нь яв. Чөлөө цагаа тэрэндээ зарцуул. Чи бүжиг дуртай бол хүүхдүүдэд бүжиг заа. Эсвэл чи өөрийгөө хөвчүүлээд өшгөө гоё бүжгийн гоё гоё сургуультанд яв. Тийм ээ. Ур чадвараа бид нар энд хайж гээдүүлмэргүй шүү дээ. Ур чадвартай бол та түүнийгээ бас хөгжүүлэх ямар арга зам байна? Тэрийгээ бас хийгээд явуул гэх зүгээр юм болов уу гэсэн юм бодолтой байна л да. Тий. Чи өнөөдөр маш гоё одоо спортлог бол одоо тэр спортын харагдлаар төршөө юу хиймээр байна? Чехүүдтэй хамтраад юу хиймээр байна? Тий. Зөвхөн Монголтойгоо биш чехүүдтэйгээ хамтарсан одоо тийм арга барилуд юу байна? Тэрийг л аягүй судалмаар байна. Хэрвээ чи өнөөдөр Испанд амьдарч байгаа бол чи өнөөдөр маш гоё одоо хөгжим дарддаг бол хөгжим дарддаг одоо тийм хамт олонд орох хэрэгтэй байхгүй. Тэднэртэй хамт орж, тэднэртэй найзалж, тэднэрийн тоглолтод хамт тохолж идэр ингэж л явж ямар байна хэвчлээ. Тий. Тэндээс биш одоо нэг сагс тоглолсон ч Монгол Монголтойгоо л мэтэд байх юм. Миний бодлоор. Одоо чехүүдийн багт Европын одоо сагсан бөмбөг тоглолт сонирхчдийн багтай хамтар тоглол яагаад болохгүй юм болоо гэж бодогддаг шүү би дандаа тий. Эсвэл волейбол тоглолт тэгвэл яагаад Европын багийнхантай яагаад тоглохгүй байна аа? Яагаад Чехийн багийн би хамгийн анх ирээд Чехэд ирээд би өөрийнхөө хотын Будецкагийнхантайгаа дандаа Чехийн багуудтай тоглолцолдог гэсэн шүү дээ. Та нар Монгол Монголтойгоо тоглол одоо нөгөө ерөөсөө нэг хэмжээд л тоглоод ахас биш чадвар одоо илүү суралцах боломж нь нэг тэр болгон байдгүй юм шиг харагддаг байхгүй. Одоо шатар дээр ч гэсэн айгүй сайн тоглодог шатар тоглодог хүнтэй чи тоглох юм бол чинь чадвар улам сайжирч нүцтэй. Тэ дөрмөө сайн мэддэг хүнтэй тоглол чиний чадвар улам ихсэн. Тэрнээс биш яг ижлэхэн төршний хүмүүс ингээд тоглоод байвал
чадвар нэмэгдэхгүй байх, илүү юм сурахгүй байх ч гэдэг юм уу, илүү хүрээлэл жоохон тэлмэр санагдаад байгаа юм л да. Ярууст миний санаа бол тий. Чехүүдтэй тоглооч ээ. Одоо тэр МММ одоо 3 гарсан 3 чөлөө тийм борнод нэг тоглолсон байхад ер нь гадаадын багуудтай илүү тоглолж илүү тэдний тим руу орж өөрийгөө харуулах чадвараа илүү их хөгжүүлж аваач ээ. Тийм Монгол хүн ийм ундах шүү гэдгийг бусадтай харуулмаар байна шүү дээ. Бусдаас бас сурмаар байна шүү дээ хэдүүлээ. Тэрэн дээрээ яаж жоохон анхаарч байвал яаж ийл гэсэн ийм санаа та хэдтэйгээ хуваалцаж байна. За за та тэгээ амралтын өдөр лайв нэг иймэрхүү байлаа. Тэгээ та хэд маань эсвэл магадгүй миний нэрэнд дурдаагүй олон олон одоо энэ Монголоос ирсэн хүмүүстэй маш их тусдын болж байгаа орчуулагч нараа та нар маань хүндэлж аваарэ. Орчуулагч байхгүй бол үнэхээр энэ хүний нутагт хэцүү шүү. Дээшээ тэнгэр хол, доошоо газар хатуу. Тийм болохоор та хэд маань бас цаг завын үнэлж байгаарэ. Тэгээд унтаж амархаасаа илүү тэгэл та нарыг дагаал ингээл явдаг. Тийм болохоор нэргүй одоо нэрэнд дурдагдаагүй байж зөндөл одоо орчуулагч наад байна. Тамга тэмдэг аваагүй ч гэсэн хүмүүс байна. А нэрээ тамга тэмдэг гэснээс өнөөдөр та хэд чадварт нь байгаа бол одоо тэр тамга тэмдэг авах ямар боломж байна? Авах хэрэгтэй ч чадвар байвал тэгэл тэр шалгалт шүүлгийг нөгөөд авцгаа. Тэ. Өөрийгөө хөгжүүлэх ямар боломж байна? Тэрийг бүхий хийгэрээ. Тэ. За за тэгээд цаг хугацаа хүлээхгүй. Тэгээд зөвхөн урагшаа хэдүүлээ. Зөвхөн урагшаа. За за цаа сайхан амарцгаагаарай. Тэгээд мэдээж хэрэг трансфактора ухаан мартуа хөөгцтэй классик өөртөө плюсийн мөд рефакторыг уугаарай. Тэгэл ухаан мартуа. За за. За баяртай. Өнөөдөр коммент үзэх юм мартацсан шүү дээ. Ярьсараад. За за ерөнхийдөө өнөөдрийн лайв бол цэвэр магтаал, урамшил, хайрламар гинт өглөө усаал ерөөсө хүмүүсийг багтмаар санагдсан шүү дээ. Ерөөсө цанаас л ингээл нэг амар гоё нар хараал ёо энэ хүмүүсийг шагаачд хизүү хоцсон гээд хожигдсан гээд лав шалтгаан гардаг гинэ. Тийм. Ер нь Монголоос таид манд юм авцруул ахиухан шагаа авцраач ээ гэж би бас хэлмээр байна. Тийм. Ингээл дэше нөгөө юм шидэл ингээл шагаа шүрч хамж авд өдр тийм тоглоомдуудыг бас хүүхдүүдтэй тоглоо. Өөрсдөө ч гэсэн бид нар тоглож байлаа юм ярьж штэ. Сайн байна уу? Фоксконь хүн авч байгаа юу? Одоогор бол авахгүй байгаа шүү мэдээ Фоксконь. Хүн авахгүй байгаа шүү. Тий. Сайн байна уу? Асаахан байна уу? Чехийн виз гарч байгаа мөн нөхөр бит хоёр явна гэд хүлээгээд баг 3 жил болох нэ. 3 жил ч арай сэрвдэнэ. Яг л гэрээ цагтаа гэрээ олдохгүй байгаа юм болоо. Өшөө өвнөөс асууж сургалаарэ. Зар үзэрээ мэдээ. 3 жил хүлээнэ гэж баг байхгүй баймарий. Тий, арай л удаж байгаа юм байна мэдээ. За, за, за. За, за, тэгээ бүгдээр нь таад маань амжилт хүсье. Баяр та.